Сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цоошин дугаараараа уулзчихъя та баяр тавэ. За энэ удаагийн дугаараар нойр улчирхан шүүрлийн өөрчлөлийн үед өргөн хэрэгэлдэг юмүүдийн талаар ярихаар бэлдсэн байна. За юуны түрүүнд нойр улчирхаа гэдэг эрхтний талаар тодорхой хэмжээний ойлголттой болох хэрэгтэй. За нойр улчирхан хувьд бол хүний биед байдаг булчирхаануудын нэг. За булчирхаа гэдэг нь бол өөрөөсөө шүүрэл ялгаруулдаг. Бодисын солилцоонд оролцдог эрхтний хилдэг. Нойр улчирхаа маань 12 нуглаа гэдгийг дэрлэн ходоодны хараар нуруу нугламын 1-2 дахь үеийн харгалтаа байрладаг. Нурууны шулуун булчингаар хамгаалагдсан их биеэ нууж сүүл хэсгээ дэлгүүр 30 байрладаг тийм байрлалын хүнд их онцлогтой эрхтэн байгаа. За нойр улчирхаа маань бол уртаараа ойролцоогоор 15-аас 26 см. За өргөний хувьд бол 2.4-с 8.6 см. Жингийн хувьд бол 80-аас 100 грамм. 500 мянгаас 1.5 сая ширхэг. Лангерхансын арлын эсүүдээс бүтсэн тийм булчирхайлаг эрхтэн юм а. За нойр улчирхааны хувьд бол гадаад мөн дотоод шүрлэн гэсэн хоёр үндсэн үйл ажиллагаатай. Гадаад шүрлэн хоол хүнсэн дэх уурга, өөх тус, за нүүрс усыг задлах ферментүүдийг ялгаруулж хоол улсруулах үйл ажиллагаанд бол оролцдог баг. За харин дотоод шүрлийн үйл ажиллагаа маань бол хүний цусан дах сахарын хэмжээг бол зохицуулж өгдөг. Энэ нь болохоор Лангерхансын арлын эсүүдээс ялгардаг. За инсулин химик даавартай холбоотой. За инсулин нь болохоор орж ирсэн сахарыг хүний биед шингээгээд зарцуулалтанд нь оруулж өгдөг даавар юм. Зарцуулалт гэдэг нь бол одоо зөв зарцуулалтанд нь оруулж өгдөг гэсэн үг. За янз бүрийн шалтгааны улмаас бол нойр улчирхаан үйл ажиллагаа маань алдагддаг. За энэ үед бол гадаа шүрлийн үйл ажиллагаа буюу одоо нөгөө уурга, өөх тус, за нүүрс усыг задлах за ферментүүд маань дутагдаад ирдэг. За энэ үед бол зайлшгүй шаардлагаар тухайн ферментүүдийг бол нэмэлтээр ууж хэрэглэх ёстой байдаг. За саяны хэлсэн ферментүүд маань дутагдалт ороод ирэхээр хоол усруулт, шингэлтэнд бол өөрчлөлт орчдөг. За нойр улчирхаагаас ялгаж авсан нутгийг бол панкреатин гэж нэрлэдэг. За панкреатин гэдэг маань амилаза, липаза, протеаза гэсэн гурван ферментийн одоо нийлмэлийг бол нэгдсэн нэршлэр панкреатин гэж нэрлэдэг. За доорх танилцуулах эмнүүдийн маань үндсэн найрлага нь бол панкреатин бөгөөд за тухайн панкреатины тунгаар ялагдхаас гадна өөр өөр ферментүүд мөн нэмэлтээр найрлаганд нь орсон байдаг. Нойр улчирхаан пермент нь бол уурга, өөх тус, за нүүрс усны боловсрох явцыг хөнгөвчилж улмаар нарин гидсний ханаар бол бүрэн шимэгдүүлнэ. Панкреатины найрлаганд ороод байгаа гурван пермент маань тус тустай өөр нэгсэн бас үрэхтэй. За амилазагийн хувьд бол нүүрс усыг декстрин ба сахар болтол задлна. За харин липаза ферментийн хувьд бол өөх тусыг өөхний хүчил ба глицерин болтол задлдаг. Мөн тосон дуустдаг витаминуудын шимэгдэлтийг бол нөхцөлдүүлнэ гэсэн үг. Энэ одоо юу гэсэн үг вэ гэвэл тосон дуустдаг витаминууд хүний биед бүрэн шимэгдэхэд липаза фермент маань бол маш чухал үүрэг гүйцэтгэдэг гэсэн үг юм аа. Харин протеаза ферментийн хувьд бол за уургийг задлах үүрэгтэй. За эдгээр гурван фермент нь үндсэн өөр өөр гисэн эдгээр үүргийг бол гүйцэтгэн. Нойр улчирхаан гадаа шүрлийн үйл ажиллагааны дутагдлын улмаас үүссэн хоол улсруулах үйл ажиллагааны алдагдлын эмчилгээний үед хамгийн чухал нь бол лифазын өндөр идэх юм. За энэ чухалаа нөгөө лифаза фермент маань яг хідэн иднэц тунгаар орсноосоо хамаарат бас зарим эмнүүдийн нэршил маань өөрчлөгдөд явчдаг. Монгол орнд өргөн хэрэглэгдэж байгаа ферментийн бэлэнлүүлэлтийн талаар товчхон тайлбарлая. За бензин нормын хувьд бол 10,000-тай 20,000-тай гэж хоёр янз байдаг. Мөн солонгосын пандуал гэж байна. Либрозин филиусиг бас өргөн хэрэглэж байна. За та бүхний сайн мэдэх мизинфорт гэж бас байгаа. Мөн нэмэлтээр кирион. Кирионы хувьд бол 2 тунтай байдаг. За мөн нэмэлтээр пистал гэж бас байгаа. Ингээд эхний танилцуулах юм маань бол мизинфорт байгаа. Мизинфортын хувьд бол үндсэн 3 ферментийн арилгатай буюу нөгөө цэвэр панкреатин гэсэн үг.
Яга өнгийн шахмал хэлбэртэй. Мизин портын хувьд бол өдөрт 1-3 удаа хоолны өмнө юм уу хооллох үед одоо шууд усаар даруулна залгиж хэрэглэдэг. Найрлагаас нь дөрөвдүүл амилаза 4200 эднийц, лифаза 3500 эднийц, за фротеза 250 эднийц бол тус тус агуулагдана. Гол хэрэглэх заалт нь гэвэл нойр улчрахын гадаа шүвлийн дутмагшил, хоол усруулах үйл ажиллагаа алдагдах, гиз дүрх, суулгах шинж, ходоод гидсний замын үйл ажиллагаа, хэвийн өвчтний хоолны дэглэм алдагдсан үед хоол усруулах үйл ажиллагааг сайжруулах зорилгоор хэрэглэнэ. За дараагийн тайлбарлах юм нь бол пистал гэдэг юм байдаг. Үндсэн панкреатиний нарилхтай. Өмнө нэмэлтэр гемоцеллиоз, мөн зүсний бүрэлдэхүүн агуулсан байдаг. За пистолын хувьд бол үндсэн пакертин дээр болохоор саяны хэлсэн хоёр нэмэлт найрлаг бол ороод өгсөн байдаг. Үндсэн гурван фермент төр гемоцеллиоз нэмэлтээр орж өгсөн нь хоол усруулах үйл ажиллагааг сайжруулахаас гадна гидсэнд хий үсэлтийг багасгах. Энэ маань гидсний дүрэнг үүсэхээс бас сэргийлнэ гэсэн үг юм а. Тухайн пистол бэлтгэмлийг хооллох үед буюу хоол итэд дөнгөж дууссны дараа хангалттай хэмжээний усаар шууд зэлгэж хэрэглэдэг байгаа. Өдөрт 1-3 удаа. За тухайн эмнүүдийн хэрэглэх арга, за яг аль эмийг сонгох тал дээр бол эмч маань танд бол жор өчч өгнө гэдэг та анхаарах хэрэгтэй. За пистолыг бол за янз бүрийн эмгэг байдлаас үүссэн нойр улчрахын архаг өрөвсөл, зүсний дутагдалтай хавсарсан үед мөн нойр улчрахын гадаа шүрлийн үйл ажиллагаа алдагдах, хоол усруулах үйл ажиллагаа алдагдах үед өргөн хэрэглэнэ. Мөн гид дүрх, за өтгөн хатах зэрэг амнил зүүн шинжийн хавсарсан эмчилгээнд төсний хүчил их хэмжээгээр алдагдах зэрэг эмгийн үед бол өргөн хэрэглэнэ. За дараагийн танилцуулах юм маань бол креон гэдэг юм байгаа. За креоны хувьд бол 10,000-тай мөн 250,000-тай гэж үүдэг. За 10,000-тай гэдэг маань бол найрлаганд нь 150 мг панкертин байна гэсэн үг. За харин 250,000-тай гэдэгт нь бол 300 мг панкертин агуулна. За панкертин гэдэг маань нөгөө гурван үндсэн фермент гэдгийг бол та бүхэн хэлсэн байгаа. За гол өргөн нь бол хоол усруулах үйл ажиллагааг сайжруулах бэлтгэмэл. За эдгээр маань бүгд л бол адилхан панкертин гэдэг маань яг ямар үүрэгтэй вэ гэдгийг бол өмнө тайлбарласан байгаа. За нэмэлт найрлага, за тунгийн ялгаанаас болоод эдгээр эмнүүд маань хэрэглэх арга, за тухайн яг ямар өвчин төлөх үү хэрэглэх зэрэг нь бол арай өөр болоод явчихна. За панкреатиний маань найрлага ихсэх тусам хоол усруулах үйл ажиллагааг маш хурдан сайжруулна гэсэн үг. За яг панкреатиний хувьд бол хамгийн өндөр тунгаар орсон нь бол креон гэдэг юм байдаг. Креоны хувьд нойр улчрахын архаг өрөвсөл. За мөн л одоо нойр улчрахын гадаа шүрлийн үйл ажиллагааны дутагдамжлаас үүссэн хоол усруулах үйл ажиллагааны эмгийн үед одоо мөн хэрэглэнэ. За хоногт 3-4 удаа хоол идэхээс өмнө шууд зэлгэж хэрэглэдэг. Эдгээр эмнүүдийн үндсэн гол хэрэглэх арга маань хоолны өмнө буюу хооллох үед хэрэглэнэ. Дараагийн юм маань бол бензин орон байгаа. Бензин ормын хувьд бол манай монголчууд бол өргөн хэрэглэдэг. За тунгийн хувьд бол 10,000 мөн 20,000 эднийц гэсэн тунтай. 10,000-тай бензин ормын хувьд бол капсул байдаг бол харин 20,000-тай маань одоо тийм шахмал хэлбэртэй байдаг. Найрлагын хувьд бол цэвэр панкертин өөр нэмэлтээр ферментиг бол агуулаагүй. Зарим менюудын нэршил дээр лифазын тунгаас хамаарч ус яг тодорхой тунг нь тогтоож байгаа гэж би бол хэлсэн. За үүнд бол бензин норм 10,000-тай гэдэг маань бол 10,000 эднийц бол лифаза агуулсан. За бензин норм 20,000-тайгийн хувьд бол 20,000 эднийц лифаза агуулсан байна. Бензин нормын хувьд бол нөгөө л нойр улчрахын гадаа шүрлийн үйл ажиллагаа алдагдсанаас болсон. За хоол усруулах үйл ажиллагааны эмгэгүүдийн үед бол хэрэглэн мөн ходоод гэз элэг цэсний хүүдийн архаг өрсөлдөлт өвчнүүд, хоол усруулах замын хямрал, гэз дүрэлт, суулгалт бүхий байдал, ходоод гэзний замын хэвийн үйл ажиллагаатай хүний хоол тэжээлийн төр зуурын хямралын үеийн засал эмчилгээ мөн хэрэглэн хоол усруулах замын хямралын зэргээс бол шалтгаалж
бензин нормын уух тунгал төхрүүлдэг. За үндсэн уух аргачлал маань бол одоо нөгөө хоол идэхээс тодорхой 10-15 минутын өмнө буюу эсвэл хооллох үед хангалттай хэмжээний усаар давруулан шууд зэлгэж хэрэглэнэ. Дараагийн танилцуулах юм маань бол Librosim Filius байгаа. Үндсэн панкреатин, панкреатин дээр нэмээд диастаза, мөн нэмэлтээр симеткон тус тус агуулсан нийлмэл найрлагтай ферментийн бэлтгэл байгаа. Найрлагт нь диастаза нэмэлтээр орж өгсөн. Диастазагийн гол үүрэг маань нарийн гэцэнд нүүр сус, шингэх явцыг бол сайжруулдаг. Харин нэмэлтээр орсон симетконы хувьд болоо ходоодны хямрал гэдс дүүрэлтийг бол намдах үйлдэлтэй. Ингэснээр бол Librosim Filius-ийг бол тийм ходоодны дүүрэнг за нойр улчирхан одоо янз бүрийн эмгүүдийн үед одоо хавсарсан эмчилгээ байдлаар бас хэрэглүүлэх үр дүнтэй. За Librosim Filius-ийг бол хоол идэхээс 10 минутын өмнө юм уу эсвэл хоол идэж байх үедээ нэгээс хоёр үрлэр өдөрт бол 3 удаа бол хэрэглэдэг. Мөн л хангалттай хэмжээний усаар шууд зэлгэж хэрэглэнэ. За Librosim Filius-ийг бол архаг, панкреатит, нойр улчирхан, дутмагшил, нойр улчирхан мэс заслын дараа, нойр улчирхан архаг өрөвсөл, нарийн бүдүн гэдсний өрөвсөл, мөн цөсний хүүдийн өрөвсөл, ферментийн дутмагшлаас үүссэн хоол усруулах үйл ажиллагааны алдагдал, бөөлж зутгах, ходоо цангах зэрэг өвчнүүдийн үед бол хэрэглэнэ. Доорх хэмүүдийг архаг панкреатитийн үед нойр улчирхан ферментиг бол нөхөхөөс гадна баг зэрэг өвдөлтийг намдах бол зорилгоор хэрэглэдэг. За энэ нь одоо яагаад баг зэрэг өвдөлт маань намдаад байна гэвэл нойр улчирхан за үйл ажиллагаа алдагдсантай холбоотойгоор тухайн дутагдаад байгаа ферментиг бол гаднаас нэмэлтээр авсантай бол холбоотой. За ингэсээр нойр улчирхан гадаа шүрлийн үйл ажиллагаа маань бол одоо хэвийн хэмжээнд очиж за бас нэг янз бүрийн тим хурц тийм өвдөлтүүд маань бол тодорхой хэмжээг намдна гэсэн үг юм аа. Дараагийн юм нь бол пандуал гэж юм байгаа. Таблет хэлбэрийн. За үндсэн нэрлэг маань одоо панкреатин 170 мг агуулсан. За үүн дээр бол нэмэлтээр 84 мг симеткон агуулсан. Ийм ногоон өнгийн бэлтгэл байгаа. Симеткон гэдэг маань одоо Librosim Filius дээр бол ярьсан. За пандуалын хувьд бол бусад амьтдаа яг адилхан. За уух аргачлал маань бол хоногт нэгээс 2 шахамлаар мөн л хоол идэхээс өмнө буюу хооллох үед бол хангалттай хэмжээний усаараа зэлгэж хэрэглэнэ. За тухайн танилцуулсан эм болгон дээр таны нойр улчирхан яг ямар эмгийн үед хэрэглэж байгаагаас шалтгаалж мэрэгжлийн эмч маань яаж хэрэглэх за мөн хэд хоног хэрэглэх гэсэн жорыг бичиж өгнө. За иймээс та тухайн жорон дээр бичсэн зааврын дагуу зөв хэрэглэж за тодорхой эмчилгээний хугацааг бүрэн гүцэд явуулах хэрэгтэй. Нэвтрүүлэг маань энэ үрээд өндөрлөө. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Түр баяртай.